Олон улсын хөдөлмөрийн байгууллага хүүхдийн хөдөлмөрийн тэвчишгүй хэлбэрүүдийн эсрэг үндэсний сүлжээ үзүүлж байна. Бид энэ удаа нийгэмд бодитой оршин байгаа бөгөөд цаашид нуугдмал далд хэлбэр рүү илүү шилжих хандлагатай байгаа хүүхдийн хөдөлмөрийн асуудлыг хөндөх болно. Энэ асуудлыг ийнхүү өргөн хүрээнд авч үзэх болсны шалтгаан нь дэлхий дээр 120 сая хүүхэд хөдөлмөр эрхэлж байгаа ба тэдний хийдэг зарим ажил хүүхдийн бие бялдар, эрүүл мэнд, оюун санаанд эдгэшгүй хор нөлөө үзүүлж улмаар амь насанд нь хүртэл аюултай байдагтай холбоотой юм. Хүүхдүүдийн эрхэлдэг ажлууд хоорондоо их ялгаатай. Хүүхдүүд эцэг эх гэр бүлийн ажилд туслах, нийгэмд тустай сайн дурын ажил эрхлэх зэрэг нь хүүхдийн хүмүүжилд эерэг нөлөөтэй байдаг ба үүнийг хүүхдийн ажил гэж нэрлэдэг. Үүнд гэрээ цэвэрлэх, хувцсаа угаах, мод хөрөөдөх, хагалах, дүүгээ асрах, дэлгүүр явах, ус авах, өрхийн аж ахуйндаа туслах зэрэг болно. Харин хүүхэд суралцахын хажуугаар эсвэл сургуулиас бүр хөндийрч хөлсөөр ажиллах, удаан хугацаанд хүнд хүчээр биеийн хүч их шаардсан хүүхдийн сэтгэл санаа, эрүүл мэндэд сөргөөр нөлөөлөх ажил хийхийг хүүхдийн хөдөлмөрт тооцдог юм. Насанд хүрээгүй хүнийг ажиллуулахыг хориглосон ажлын байрны жагсаалтаас гуйлга гуйлгах, ачаа зөөх, кондуктор, хөдөлгөөнт худалдаа эрхлэх, барилга дээр ажиллах, химийн хорт бодистой харьцах, газар доор ажиллах, мал нядалгааны газар буюу арьс ширний үйлдвэрт ажиллах, гэрийн үйлчлэгч, массажийн үйлчилгээ, тайжих үзүүлбэр үзүүлэх, амьтан сургах, эмнэг сургах гэх мэт. Насандаа хатсан хөдөлмөр эрхэлж байгаа хүүхдүүдийн дийлэнх нь амь нас эрүүл мэндтэй халтай тэвчишгүй хөдөлмөр эрхэлж байгаа нь зайлшгүй анхаарал хандуулах шаардлагатай болоод байна. Эхлээл гэртээ ус мусаа авч байгаад л тэгэл зах дээр гараал тормоор зараал тэгэл ачаа мачаа зүүгээл тэгэл ажил эхэлсэн. Тэгээд микрот кондуктор хийдэг. Өглөө 7-оос 10 хүртэл ажиллаад 7 үндэсний цалин авдаг. Тэгээд тэрүүгээрээ гэрээ болгох гэртээ олон төдий нүрс авдаг. Тэгэл амьдарч байна. Энэ дээр нэг 4 5 жил ажиллаж байгаа шүү. Өглөө 12 цаг гэж гарч ирээл орой 5 6 гэл буцаж шүү дээ. Гэртээ 6 л. Манайх чи хэд билээ? Хэд билээ? Тав л. А? Нөө зүгээр ахмадтайгаа амьдардаг. Манай зэндээ яаш гэдэг 8 цагаас ирдэг. Орой 9-өөс тардаг. Гэр бүл дөрвөлэн амьдардаг. Тэгээд энэ чинь ажиллах ээж аавдаа туслах гэдэг энэ чинь ажил. Нэг машиныг би 30 минутын дотор өдөрт нэг өдрийн 5000. Тэгээд 15 бол 75 биш. 12-оос тарж юун дээр гэртээ ирж хувцас солиод өгөөмөр дээр ирж төмөр дүүгээд хоолныхоо мөнгө хийдэг. Нэг кил төмөр 50 авдаг. Өдөрт тэгээд олцсон нэг 20 мөр 10 мөр гэлт. Би одоо 16 та. Тэгээд гэртээ долоолоо амьдардаг. Аав ээж хоёр ажилдаа явчихсан. Агаа. Одоо орой ажилд явна. Тэгээд би одоо галынхаа нүүрс байхгүй. Тэгээ галынхаа нүүрсийг авах гээд энэ ч байж байна. Хүүхэд яагаад хөдөлмөр эрхэлж байна вэ? Хүүхдүүд ихэвчлэн гэр бүлийн орлогоо нэмэгдүүлэх эсвэл өөрсдийнхөө амжиргааг хангах зорилгоор хөдөлмөр эрхэлж байна. Зарим тохиолдолд гэр бүл нь хүүхдийг сургуульд явуулах боломжгүй байдгаас болж хөдөлмөр эрхэлж эхэлдэг. Яг энэ жишгээр өнөөдөр Монгол улсад хөдөлмөр эрхэлж байгаа олон хүүхдүүд огт сургуульд хамрагдахгүй хөдөлмөр эрхэлсээр л байна. Зарим нэг нь сургууль ажлыг хослуулж байгаа боловч боловсрол эзэмших, хөгжих, нийгэмших боломж хязгаарлагдмал байна. Хүүхдийн хөдөлмөр эрхэлж байгаа суурь шалтгаан нь нийгэм эдийн засгийн байдал суларсан, гэр бүлийн гишүүдийн хөдөлмөр эрхлэлт бага, тухайн улс орны хүүхэд хамгааллын хууль эрх зүйн орчин, нийгмийн хамгааллын байдал сул зэрэг асуудлууд нөлөөлж байна. Монгол Улсын үндэсний статистикийн хороо олон улсын хөдөлмөрийн байгууллагын 2012 онд хийсэн судалгаагаар Монгол улсад нийт 5-аас 17 насны 93 мянган хүүхэд хөдөлмөр эрхэлж байгаагийн 11% буюу 10 мянга гаруй хүүхэд хориглосон ажлын байранд аюултай, хүнд хортой ажлыг хийж байна. Эдгээр хүүхдүүдийн олонх нь хөдөө аж ахуйн салбар, барилга, цемент шохойн үйлдвэр, албан бус салбаруудад ажилладаг байна. Энэ нь хүүхдүүдийн хичээл завсардах, сургуулиа орхиход хүргэж байгаа юм. Ер нь бол энд нэг хүүхдүүд хог ухаж амьдардаг гэж сонсоод ирсэн л дээ. Тэгээд ирсэн байдал бол маш хүнд байна. Тэгээ сая нэг хоёр хүүхдийн зураг авлаа, хоёр хүүхэдтэй ярилцж үзлээ. Тэгээд хоёулаа хог ухаад ар гэрээ авч явж байгаа, амьдралаа залгуулж байгаа л гэж байна л дээ. Тэгээд өөрсдөөс нь одоо ингээд цаашдаа сурах уу, сургууль соёлдоо явдаггүй гэсэн ерөөсөө тэр талаар боддоггүй л гэж байна. Тэгээд бараг ингээд өөрсдийнх нь хувь тавилан юм шиг л ингээд насан туршдаа хог ухаад амьдрах юм шиг л юм ярьж байна л дээ. Хүүхэд болохоор л эднэр мэдрэхгүй байна. Хэрвээ би юм уу чи хийж байсан бол хэзээ ч бид нар энэ чи пүүзтэй зогсоод юм уу тийм үү? Өмднийх нь шуумаг нь өвдгөө хүртлээ ч юм уу өмд нь норцсон тийм үү? Шилбэнд даарцсан тий хөлийнх нь хуруунууд нь хөрцөн ийм бид нөхцөл бид нар хэзээ ч ажил хийхгүй. Тий. Гэтэл эднэр хүүхэд тулдаа мэдэхгүй ч гэдэг юм уу тийм үү? Хүүхэд тулдаа эднэр ингээд мэдрэхгүй ингээд ажиллаж байгаа байдал тийм дүр зураг надад харагдсан байхгүй. Энийг машины хаалганд авчирсан нэг шинэ жилээр том джипийн хаалганд авчирсан. Шинэ жилээр машин явж байгаа. Тэнд бас тог цохино. Фарн дээр л. А эднэр эрхээ хамгаалуулахаа мэдэхгүй. Би надаа ийм усны гутал аваад өгөөч тий. Надад ингээд ийм комбинезон өмсгөчөөч тий. Ус нэвтэрдэггүй комбинезон өмсгөчөөч гэдэг юм уу. Надад ингээд хурууны нэг ийм шархны лент авчраад өгчөөч гэж хэлэх тийм үү. Тэр юу нь байхгүй. Эрхээ хамгаалж мэдэхгүй. Хүүхдийг бол ер нь хөдөлмөрөөр хүмүүжүүлнэ гэдэг штэ. Тэгж ярьдаг шиг. Би бол тэр тал дээр бол ерөнхийдөө зөв гэж боддог. Хүүхдийг ямарваа нэгэн байдлаар тэр чинь хөдөлмөр хийж байж тэр хүүхдээ өөрийнхөө төлөвшин ч гэдэг юм уу байр сууриа олж явна гэж боддог л доо. А зүгээр яг тэр хүүхдийн тэвчикгүй хөдөлмөр гэдэг бол ер нь бол тэр бүр эсрэг штэ тэрнээсээ. Хүүхдийг бараг л залхааж байгаа штэ. Амьдралаар нь шийтгэж байгаа маягтай болцсон. Тэгсэн чинь бас нэг юм байгаа. Энэ хүүхэд чинь мэдээж хэрэг хүүхдээрээ байхгүй штэ. Өсч том болно. Өсч том болсон одоо яг л ийм хар ажил хийгээд энээсээ илүү цаашаа гарах гарцгүй тийм цаашаа харах хараагүй болсон хүүхэд чинь бас л ээж аав болно. Тэрний хүүхдүүд бас л нэг иймэрхүү л байх байх. Тэгэхээр зэрэг энэ одоо хүүхдийн хөдөлмөр эрхэлдэг ч юм уу энийг бол ер нь л хаа хаанаа л бүр байхгүй болгох хэрэгтэй. Хүүхдэд боловсрох хэрэгтэй. Тэгснээрээ тэд нарын ирээдүй нээгдэх хэвээр. Уул нь сурч илээ бол надад хэрэгтэй л дээ. Гэхдээ нөгөө бас мөнгө төгрөг боломжгүй байна. Хүүхэд хөдөлмөр эрхэлнэ гэдэг нь тэднээс хүүхэд насыг хулгайлж байгаа хэрэг юм. Олон улсын хөдөлмөрийн байгууллагаас санаачлан дэлхийн нийтээр хүүхдийн хөдөлмөрийн тархалт өсөн нэмэгдэж байгаад анхаарал хандуулж түүнийг устгахаар хүүхдийн хөдөлмөрийн эсрэг дэлхийн өдрийг 2002 оноос тэмдэглэж эхэлсэн. Монгол улс 2006 оноос эхлэн хүүхдийн хөдөлмөрийн эсрэг дэлхийн өдрийг тэмдэглэн өнгөрүүлж байна. Уг өдрөөр хөдөлмөр эрхэлж байгаа хүүхдүүдийн дуу хоолойг төр засгийн болон олон нийтийн анхааралд хүргэх, тэдний эрхийг хамгаалах асуудалд сургууль, багш, эцэг эхчүүдийн оролцоог нэмэгдүүлэхэд чиглэнэ. Хүүхдийн хөдөлмөрийг устгахад хүүхдийн боловсрол хамгаас чухал төдийгүй. Багш сурагчдын оролцоо мэдлэгийг нэмэгдүүлэх нь чухал нөлөөтэй гэж дэлхийн нийт үзэж байна. Тийм ч учраас энэ жилийн хувьд хүүхдийн хөдөлмөрийн эсрэг дэлхийн өдрөөр хүүхдийн хөдөлмөрт үгүй гэж хэлье. Чанартай боловсролд за гэж хэлье хэмээн уриалж байна. Хүүхдийн хөдөлмөрийг устгаж хүүхдэд боловсрол эзэмшүүлэхэд сургууль, багш, сурагчид, эцэг эхчүүд олон нийтийн оролцоо хамагаас чухал.